үүсэн гаралтай ханиад том уу бол биш юм аа. Энэ бол хүний оюун эрдэмт хүний оюун ухаан гараар бүтээгдсэн энэ хими аргаар гаргаж авсан аюул тахал баг. Энэ бол хүний л ихтэй хор. Тийм ч учраас өдөрт дэлхийн даяараа 655 мянган хүн энэ халдвараар өдөр болгон халдчихна. 20 гаруй мянган хүн эрдэмт хүний амьнас эрсдэж байна. Ийм хүнд нөхцөлт бол бид нар аливаа юмыг бол бас сэтгэлийн хөөрлөөр хийж улс төржиж энэгээр ямар нэгэн байдлаар иргэдийн үүмүлэх, айлгах, хагалан бутрах, төр засгийнхын эсрэг төрхрэх ийм нөхцөл байдал хэн бугаач байж болохгүй. Энэ асуудлыг ярьж байхад нэг л зүйл яриад байна л да. Энэ төсвийн буцаах зүйл нь бол яалтчгүй комитетийн төсөв байхгүй маа л гэж. Мөнгө байхгүй байгаа юм. Тийм учраас тэгээд байгаа юм гэж. Мөнгө байна. 20 онд 31 тэрбум төгрөг. Энэ вакцин дээр. 21 онд 24 тэрбум төгрөг. Мөн эрсдлийн цаад 30 гаруй төгрөг гаруй тэрбум төгрөг байна. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг яах вэ гэхээр зэрэг 30 гаруй тэрбум энэ мөнгөнүүдийг үзэхээр бол вакцин мөнгө өдөрт бол байж гинэ. Харин бид нар мөнгө төлөд авах уу? Эсвэл дэлхийн хөтөлбөрт хамрагдчихад очор дугаараа өөрчлөх үү гэдэг асуудал ярьж байгаа. Энэ бол дараагийн асуудал. За энэ тодтол хийхгүй бол ямар нэгэн байдлаар төсөв өөрчлөхгүй болохгүй нэ гэдэг зүйл бол бас биш. Энэ монголчууд бол аливаа аюулыг бол угтаж мэдээд тосч үлдээ тэсч гарддаг юм ард. Тийм учраас энэ нөхцөл байдлын хүрээнд бид нар 2020 оны 4 сарын 29-нд цар тахлын тухай хууль баталсан. Энэ хуулийн зорилго бол ерөөсөө юм шүү дээ. Цар тахлаас үрдчлэн сэргийлэх, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, хүний эрхэлт хязгаарлалт хийх, холбогдох шийдвэрийг шуурхай гаргах, нийгмийн эдийн засгийг төзөөлөх сөрөг нөлөөллийг бууруулах, зохион байгуулалтын асуудлыг засгийн газарт онцгой журмаар шийдвэрлэхтэй холбогдсон арилжааг зохицуулах эрхийг л олгоцсон юм. Энэ хуулийн 2-р бүлгийн 7-1-2-т байгаа. Батлагдсан төсвийн нийт зардалгын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн ерөнхийлөн зарчигч нарын хооронд хөрөнгийн болон урсгал зардал төсвийн цогцолтод хийх ийм эрхийг засгийн газарт олгоцсон юм байна. Мөн хуулийн 2-р бүлгийн 7-р зүйлийн 1-5-д байгаа. Цар тахлын үед 20%-аар хязгаарлалтын дэглэмийн улмаас үйл ажиллагаанд оролцсон аж ахуйн нэгж байгууллага цалин орлогын тасалцсан иргэдэд зохих дэмжлэг үзүүлнэ гэдэг. Хуулийн ийм эрхтэй учраас энийг бол зохицуулалт хийж явуулаад гэж болох болцоотой юм аа. Тэгэхээр энэ цар тахлын тухай хуулийн асуудлаар бол энийгээ бол зохицуулах болцоотой учраас мөнгө байхгүй учраас энэ төсвийг одоо буцаах ёстой маа гэдэг асуудал бол үгүй юм аа гэдэг хэл. Хоёр дахь нь яалтчгүй одоо энэ нөөтийн шилжүүлэх тухай хууль гарчлаа. Гайлийн албан дотроос шилжүүлэх хууль гарчлаа. Ипотекийн тухай тэтгэвэр тэтгэмж, за ингээ хүүхдийн мөнгө, татварын хөнгөлөлт, түрээсийн хөнгөлөлт, за дээр нь утаагүй төлчний хөнгөлөлт гэдэг энэ бүгд чинь эргээд улсын төсвөөр том дарамт болно. Ийм байгаа учраас яалтчгүй засгийн газар бол төсвийн тодтол хийх нэ гэдгээ бол хэлж байна. Онгороо төсөн тодтол хийх нь л тэгэхээр зэрэг татвар ээжэж төр оршдог учраас татварыг бүрдүүлдэг нь аж ахуй нэгж үндэсний үйлдвэрлэгчээ дэмжих зөвөө. Энэ үедээ бол бас нэрнгэлгчөөс орж ирсэн ажил хэрэг сануудыг бол тусгаад явуучих зүйтэй. Ажлын байраа хадгалж үлдэх, иргэдийн ажилтаа орлоготой байлгах, эдийн засгаа зарцаахгүй байх, эдийн засгт мөнгөний эргэлтийг хэвэн байлгах, энэ хөнгөлөлттэй зээлийг зээл олгох, татварын болон бус хөнгөлтийн бодлогоор дэмжих. Энэ зүйлүүдийг бол бид нар шатраатаа авч хэрэгжүүлэх ёстой. Харин эндээ бол засгийн газар сангийн яам бэлтгэлтэй байх ёстой маа. Тооцоо судалгаатай, аль нь онц чухал юм, аль нь чухал юм, аль нь чухал бус хойшлуулж болох зардал юм бэ гэдгийг бол тооцож орж ирэх ёстой юм аа. Энэ зардлуудаа сайхан жагсааж агаад тэгэд оруулж ирээд ингэж явах юм бол улс орны эдийн засаг бол бас зарцчихгүй, зогсчихгүй ингэж явах ёстой. Хамгийн гол нь иргэдийн ажлын байрыг хадгалж үлдэх, орлогын таслахгүй байх нь чухал аа. Энэ бүх зүйлүүдээ бол бид нар бас харж явах ёстой. Энэ зүйлүүд дээр анхаарч ажиллахыг бас таавагдсаа хүсээ хүсье аа. Ийм зүйлүүдийг хэлмээр байна аа.